Өнөөдөр бас нэг цагаар хоцорлоо. Анх ярьсан яриа нь уг нь 8 хагасаас орохоор гэж бодц төлөвлөсөн. Гэвчиг цагаан бүтэн 30 минутын зүрий яалтчгүй гараад тгээс үлдээ 9 дээрээ тогтоод 9-өөс байн орж ихэлсэн тийм ээ. Тэгээ одоо сүүлдээ бүр 9:10 болцсон явж байна. Хизээ 11 цаг болохыг мэдхгүй. Гэтэ арай тийхгүй байхад ихгүй байж итл энэ маань үлгэр маань гадаалх байгаа да. За ингээд 8 дугаар бүлэг гадаалсан тийм ээ. Энэ нэг одоо 8 дугаар бүлэг гэн. Буин танх хөгүүний 34 дугаар зүйл ингээд гадаалсан. Одоо 9 дугаар бүлэг дотор явж байгаа. 9 дугаар бүлгийн дотор 35 дугаар нийт үлгэрийн 35 бүлгэр ийдэгч гэрийн эзний 35 дугаар зүйл гэсэн. Ийм хэмээ миний сонсон нэгэн цагт ялж төгс нөгцөн бурхан ширваасан балгасдах ялуучан хөвгүүний цэцэглэг итгэлгүй эдэн өвлөгтийн хотол баясгалан түрээн 1250 аяг тахимлгуудын их ургууд луга хамцуун аваа. Тэр цаг тэр улс дахь 500 гуйлын чинь ашид бурхан ба бурсан хуургуудад шүтэж амин хоолоод хижээвэ гэж. За яг тэр улсын ерөнхий гуйлын чөлж амьдэрдэг 500 хүн тэр орон хийдийг тойроо сахиад олон хуургуудын одоо бараадаад тэгээд амьд хижээжсэн юм аа гэж. Одоо дээр үеийн кинон дээр гардаг тий орон хийдийн ойролцоо гуйлахчингууд эргэлчин мөргэлчингүүдээс бас нэг буян гуугаад тэр хүмүүс буян санж орон хийдэд ирсэн бол бас нэг ядуу дараа гуйл гуйж байгаа хүмүүст бас нэг хоологч юм өглөх тараадаг байсан юм шиг байна. Арайч хүрээний динж дээр хүн турж үхээгүй байхаа гэж боддتي. За тэр яг дайнд ажны үеийг истооцуулж шүү дээ. Монголчууд буян сандаг бид нар бивэнд юмаа илүүчлээд юм юм өгч ийсэн буян болгоод одоо бодоод гандынгийн дэнд дээр тагтаа хооллоод тэрэнд мөнгө зориулаад байгаа юм чинь тагтаа биш хүн хооллол илүү буян болохыг бол тэр цагийн улс бол бүр одоо хилүүлдэггүй мэдчихэж байгаа шүү дээ. За ингээд 500 гуйлагчин бурсан хуургуудыг шүтэж амин хоолоод хижээвэ. Хойн нэгэн цаг тэдгээр гуйлан жин химээлдэн бид бурхны шашинд тойм болсгоо химээ сэтгэж бурхан хаан бүхий тэнд одоод бурхнаа ийн химээ гэчвөө.
Бурхана, бид бурсан бурхан ба хурсан хувргуудыг хувргуудын нэгүүлснээр амиан тэжээн авэ. Өдгөө биднийг тайван болгон соёрох хэмээн өчгөөс ялж төгснөгцөн бурхан зарлиг болрон. Үзүүлсэн ном минь маш ариун бөгөөд овог язгуур ба баян үгээгүй ялгалгүй бүлгөө. Үлгэрлвэс тунгалаг усаар угаавас овог язгуур ба баян үгээгүй ба сайн муу бүгдээрийг ялгалгүй арилгахгүй луга адил болоо. Бас үлгэрлвэс гал луга адил буюу галаар уул хадба огторгүй газар хүртэл их ба өчүүхэн алин бэрч бодцыг үл төлөөлөгч үгүй болоо. Гал бол хэнийг ч ялахгүй том баг дээд дунд гихгүйгээр гал шатааж чадах бүхнээ шатаадаг. Ус бол угааж чаддаг бүхнээ л угаадаг. Дүн ши адилхан энэ миний ном бол яг л язгуур ухсаа, гарал үүсэл, баян ядуу хамаарахгүй бүхэнд одоо үйлчилнэ гэсэн. Бус бээр миний ном окторгуул угаа адил бөгөөд эр ба, им ба, хүүгүүн ба, охин ба, баян ба, үгээгүй бээр үл багтах үгүй болоо гэсэн. Окторгуул хичнээн юу ч байсан бүгд л багтдаг. Түүн шиг дээдийн ном бол хэнийг ч байсан ялгалгүй үздэг юм шүү. Хэмээн тэдний сэтгсэн ёсоор бошиг сойрхсонд гуйланчид маш их баясан бишрээд бурханд тойм болгон сойрх хэмээн өчөөс бурхан эрсэн тан сайн хэмээн зарлиг болоод сад сахал үсн өөрөө унаж олбор дээл өмссөн аяг тахимлгүй болоо. Аа ингээд бурхан бошиг тэр орон хийд бараадаж амиа зогоож исэн 500 гуйланчин сүлдээ бурхан болоод хуургуудын одоо ач буйнаар нэг үсгүй сэтгэлээр бид өдгөө болтлоо өрсдөгөө тижээж ирлээ. Одоо ингээд энэ бурхны номонд ном ёсоор нь ороод уургийн амигт багтуул биднийг одоо тоож авах уу гэж ингэж асуухад бурхан багш саяны устай зүүрлж, галтай зүүрлж, окторгуутай зүүрлж дээдийн ном бол хэнийг ч одоо ялгаж үзэхгүй өрсдөл хичээвэл ялгаагүй юм аа гэсэн. Ингээд энэ нь бол одоо тухайн үеийн энтэкийн кастинг системийг бол одоо зөрчиж байгаа асуудал болж байгаа юм. Бурхан багш баян ядуу ялгалгүй гэж үзэх угсаа ураг язгуурыг хамаагүй адилхан хүн гэдгээрээ бүгд адилхан шүү гэж үзсэн нь одоо энтэг төр одоо ч одоо энтгийн хиндуизмын шашинд тэр ертөнцийг бүтээгч эзэн байгаа. Ертөнцийг бүтээхдээ хүнийг бүтээх үедээ тэр толгооносоо элит тэр ухаалаг бермангуудыг гаргах. Тэгээд тезнэш хаадыг гаргасан. Тэгээд бүгд дээрээсээ баячуу газрын эзэд газар тариалсан ч нөгөөч тэгээд доошоо бүр тэгээд бүр одоо угсаагүй гэж хамгийн одоо гуйлан шатууртай хүн бол хамгийн одоо хэцүү. Одоо угсаан тооцогддог. Тэгээд энэ одоо угсаа язгуурууд хоорондоо харилцсан адилгүй учраас хоорондоо холилдож ураг садан бололцдог. Бэр хөргөн өгж авалцахгүй гэсэн үг. Тэгээд одоо тэр энтгийн кинон дээр гарч идэг тэр кастын ялгаанаас болоод тэр хоёр ир юм бивэндээ сайн болчих сууч чадахгүй байгаа явдлууд бол бодит үнэн одоо амьдрал дээр үнэхээр байдаг зүйл байгаа. Одоо ч гэсэн байгаа. А харин бурхан багшиг энтэг заларж явах үед бол энэ кастын систем ерөнхийдөө ижил тэнцүү байдалд бол аваачиж чадсан. Маш одоо олон хүний эрхийг одоо дээш нь гаргаж өгсөн. Одоо хүний эрхийг тунхагласан гэж үздэг. Иймээс оронд бүхний пролетар гэдэг одоо ядуу тариал, ядуу ард тэр хүний эрхэн зөрчигдөж исэн хүмүүс бол орон бүхний пролетар нар одоо нэгдлээ нэгдэгтүүн гэдэг энэ уран дээр хамгийн анх одоо хүний эрхийг тунхагласан хүн бол бурхан багш гэж дуудаа гэж үздэг учраас балбын нийслэл Катмандууд байдаг орон бүхний пролетарын их удирдагч гэдэг самбар дээр хамгийн тэргүүнд буюу хамгийн төв голд нь бурхан Буддагийн зураг байдгийн гинлээ. Тэгээд энэ бол хүний эрхийг одоо дэлхийд дахин тунхуулж өгсөн. Хүмүүс хүнийг одоо ялгуурлан гадуурхах үзлийг бол эсэргүүцсэн хамгийн зөрөгтэй тэмцэгчүүд бурхан багш өөрөө байсан юм аа. Ингээд бурхан багшийн шашин энтэгт одоо мөхөн дороотох үед энэ одоо яг үүссэн газраа бол одоо идүгэ бурханы шашин маш хэцүү байдалтай байгаа шүү дээ. Бурханы шашинт хүмүүс бол хавчигддаг, гадуурхагддаг. Тэгээд одоо хиндүү, исламын шашинт, одоо орчин цагт бас христүүд бол нэгэн
газар хавцсан. Тэгээд бухны шашинтан хүмүүс бол одоо их хэцүү амьдэрдэг гисэн хэрнээ энэ тхийн одоо хүний эрхийн тунхаг дотор бурхан багшийн сургаалыг иш татсан, бурхан багшийн сургаал дээрээс санаа авсан энэ тхийн үндсэн хуулийг бол бурхан багшийн вина ёсон дээр яаж ингээд бусдыг хохирохгүйгээр одоо эрхийг зөрчихгүйгээр зөв амьдэрч тэ өөрийнхөө эрхийг бусдын эрхээр хэрхэн хязгаарлагдж байгаа тэр одоо хоорондын холбоос хязгаарыг бурхан багшийн вина ёсон дээрээ суурилж энтхийг улс Английн колоноос гарсан хойноо өөрийнхөө үндсэн хуулийг баталсан юм аа. Ингээд бурхан багшийн энэ одоо ялгарлан гадуурхын эсрэг хүний эрхийг одоо дээдлэхин энэ үзэл санаа нь бол тэр тухайн өөр шашинны тэр хиндүү шашны үзэл санаанаас тусдан авч үзэх юм бол маш одоо өргөн дэлгэр одоо хүчээ авч исэн үе. Гэвч эргээд одоо бурхны нөгөө шашин ноёлох үедээ дахиад нөгөө номлол сургаалаараа хүн бол төрхтөө л өөр байсан шүү. Чи төрхөд угсаа язгуур доор бол чи дээш мацаад бол хэрэггүй. Дээд язгууртангууд насан туршдаа чиний одоо энэ насанд чинь бол чиний одоо дээр л байх ёстой гэдэг энэ үзэл санаа одоо ч гэсэн байсаар байна. За ингээд ингээд энэхүү одоо шинээр 500 одоо гуйлагч нь улбар дээл өмсөн аяа тахимлгууд болвоо. Бурхан нь тэдэнд ном үзүүлсэнд би ба сэтгэлээ маш их тонилгож цувралыг бараа дайныг дарсан болвоо. За бүгд үрийг олоо дайны дарсны хутгийг олоо анхаад болчлоо. Тэр цаг тэр улсад орсон гэрийн эзэд ба их язгуурт худалдаачны ноёд сайн язгуурт нь нугууд нь ядуу гуйланчийг бурхан тойм болгосныг сонсож тэднийг басамжлан доромжлоод ийн өгүүлэлт вэ. За одоо яг нөгөө кастич юм гарч ирж шít. Тэр ядуу гуйлагчингууд бурхан багшаас шав ороод бурхан тэднийг одоо шавиар авдаг нь ч юу вэ гэдэг тойм болгочтгэн яаж байгаа юм бол гэд. Одоо тэгээд тэднийг басамжлан доромжлох одоо санаагаар ийн өгүүлэлт вэ гэсэн. Тэгэр хэрвээ бид бурхан ба худагтан хувргуудыг урьж буян үлдгүүд муу язгуурт ядуу гуйлан чинь тойм болгосод тэдний хэр мэд бидний дээр суулгаад савсыг буртгал муу хэмээн өгүүлэлт вэ. За энэ яг л одоо тэдний үзэл. Нөгөө гуйлагчин ядуу хүн лам болцсон байгаад гэлэн болцсон байгаад бурхантай хамт бурхны хуврагуудтай шавнирна гэд хамт ирээд бидний дээр хүндлэлийн одоо өргөн залраад бидний өргөсөн идэ будаг зоглох үед бидний сав бузартандаа гэж хэлж штэ. Бидний савыг бузартна. Яагаад ингэж вэ? Энэ хүмүүсийн дэргэд тэр өвс доороо дэвсэн суудаг өвсийг дэвсдэг одоо үлзээдхүү юу даши. Тэр одоо даши гэдэг хүү мангала гэдэг хүү бол яг одоо энэ ийм хүн байсан. Энэ доод язгуурт бүр язгуур ухсаагүй хүн. Тэгэхэд тэр айлын үхэр хариулж амиа зогоодог өнчин дүүнрээ тижээдэг энэ хүү бол бурхан багшид нэг удаа хэлэхдээ би хаяа өөрийгөө энэ үхрээс одоо долоон доор энэ үхэрт би бараг заримдаа атаархдаг гэж. Тэгэхээр үхрийг угааж арчаад үхрийг тийж одоо бичээрд хариулаад буцаж очихдоо тэмрэ өвстэй очиад үхэрт өгөө. Тэгэхэд үхрний эзэн үхрээ хайрлаад илдэг хэрнээ тэр хүүгийн биед хурж болдгоо хэлсэн. Сิจглээд бузарт чинь салхин доогуур нь гарвал хиймэр лүндө унчин гэж ийм үзэлтэй тэр нотгийн хүмүүс эндэхгүүд бол. Тэгээд энэ угсаагүй хүн одоо угсаатай хүний салхин дээгүүр гарах юм бол бараг загнуулаад тэгснийхээ тэгсэн хэрэгээр одоо зодуулаад занчуулаад үхчлээ гэхэд тэрний ам одоо хүний ам хөнөөсөнд бол тооцохгүй гэд ийм ам шигтэй байсан. Тэгээд энэ төгт бол одоо тэгж байгаа шүү дээ. Нийтийн ус авах газар ингээд ус петана барай зогсож байгаа хүмүүс ойчрлж яхад нөгөө угсаагүй хүн тэр хол тэр хүмүүсийн ойчр дуусахад тэр угсаагүй хүмүүс ойчрлох гээд холоос хараа зогсож байгаа. Яагаад ойрхон ирж ойчронд орж болохгүй байв нэ гэхээр тэр кастн тим юм аа. Тэр хүн тэдний ойрхон очоод одоо усын төрүүлээ тэрвээ авчих юм бол тэдний усыг бузаасан хэрэгт орох гээд
Тэдэртөө ойрхон зогсоод биеинд нь санаанд нь хүрэх юм уу, салхин дээр нь гарчих юм бол хэмэр дундаа гэдээ унахсан хэрэгт унах гад. Ийм одоо аимшигтай одоо хүний сэжиг бөгөөд хүний айдас сэжиг гэдэг аимшигтай одоо зүйлийг хүнд бас авчирч өгдөг өө. Тэгээд одоо энэ бид нэр салхин дээгүүр нохоо өнгөрөхөс сэжиглдэггүй хүрнэ. Тэр хүнийг өнгөрөхөс сэжиглнэ гэдэг чинь адгуус манд нохооноос хүнийг дор үзэж байгаа ийм аимшигтай. Энэ үзэл нь тухайн гүрдэв буюу тухайн одоо шашны үзэл санаанаас болж байгаа маа. Тэгээ энэ нь одоо ч гэсэн арилж нэг л сайн арилж өгөхгүй ингээд байсаар л байна гэсэн үг. Тэгэр энэ айлууд тэгэж бурхантай хамт эднэр одоо заларч одоо хамт ирээд тэгээ бидний савсы гэж өстэй савнуудыг бидний дээр суулгаа савсыг бүртгэлмүү хэмээн өгүүлэлт вэ. Тэр цагт ялгуучан хөвгөн бурхан ба хувргуудыг залхууд бурхнаа ин хэмээн өчвөө. Бурхнаа би бурхан ба хувргуудыг залах буй за. Сая тайван болсон үгээгүй гуйланч тойдыг залах бус болоо хэмээн өчсөнд хойд өдөр бурхан нөхөцөлд түүний гэрт одохуу цагт бурхан нь эс өрсөн тэдгээр аяг тахимлгуудад ийн хэмээн зарилг болов. Таныг бээр өвлгийн эзэн эс өрсөн ажгүй өдгөө та муу дууд умар тэвд одоод хөрөнгө эс затсан эс тарьсан өөрөө ургасан доторхыг аваад өвлгийн эзний гэрт итгэхэр иртгвэ хэмээн зарилг болсонд тэдгээр аяг тахимлэг бурханы зарилгаар дайны дарсныг эрт хувилгаан хүчээр муу дууд тэвд одоо тус тусдаа бадар аяганда доторх дүүргэн аваад үзгсэлэнд явдлаар дээрх окторгуугаас ангирийн хаан мэт нисэн ялгуушан хөвгүүний харшид ирээд зэргээр сууж доторгаа идвэ гэж. За энэ хархан багш шавнараасаа нөгөө сүүлд лам болсон. Тэгтээ бяцлагаад бүтээгээ сэтгэлээ ариусгаад дайны дарсныг нь хамгийн гол дайсан тэр өрийн сэтгэлийн нисванс байсан тийм ээ. Өөрийнхөө сэтгэлийн мом ухаг дарсан учраас дайсныг дайныг дарсны хутгийг оллоо. Архад болжээ гэсэн. Эдгээр 500 шавийг бол бурхан багш та нарыг өвлгийн эзэн өрсөнгүү шүү. Тийм учраас та нар өөрсдөө эрт хувилгаанаа ашиглаж яваад жанги дамины замин хойд умар зүг гэдэг чинь хойд зүг тийм ээ. Хойд зүгийн муу дууд твд өөрсдөө одоо нисэж хүрээд тэр бусдын эс тарьсан мамовын дотог. Өөрөө ургасан, эс тарьсан, эс цатсан гэж байна. Байгалаасаа ургаж одоо ясан байгалийн тэр доторгыг хин нэгний тарьсан тарианаас ингээд авах юм бол хулгай болчих гээд байгаа байхгүй юу? Тиймээс эс тарьсан байгалаас ургасан тэр айхамшигт амтад доторг цагаан будаа шүү дээ. Доторг будаа тэр муудуудын төвд ургадаг юм аа гэсэн. Тэрнээс аваад өөрсдөө ингэж ирээд тэр бидэнтэй хамт суугаад идэнгөө гэрийн эзэд бол хаан салжил хаан бол тэр ургуудад идээ өгөхгүй гэсэн. Тэгэр өөрөө өөрсдийнхөө олж ирсэн идээгээр тэнд зоог барьно гэж бурхан багш хэлсэн. Тэгэд энэ 500 гуйланч байжгаад лам болсон 500 хувилгаан шидийг олцсон хүмүүс тэр муудуудын төвд нисэж хүрээд буцаад галуу ангир шувуу зээглэн нисэх мэт гэж их сайхан зүйрлж штэ агаарт ингээд ангир шувуул ингээд зээглэл нисэж орж иж байгаа юм 500 хутагт ингээд нисэж ирээд ялгуучан хөвгүүний харшид ирээд зэргээр сууж доторгаа идвэ. Тэр цагт ялгуучан хөвгүүн нь тэдгээр аяг тахимлаг үзгсэнд явдлаар ирээд эрт хулгааны хүчээр окторгуугаар ирснийг үзээд өлүнж баясан бишрээд гайхамшигт болж бурхнаа ин хэмээн гүчвөө. Бурхнаа эн мэд цог жавханд ба эрдэмт ба үзгсэнд явдалд эдгээр худагт аль зүгээс ирсэн буюу хэмээн өчөөс бурхан ялгуучан хөвгөнд ийм хэмээн зарлаг болоо. Чи эдгээрийг мэдсгөө хэмээвэ сайтар сонсоо. Би эдний учрыг сайтар номлосугаа. Эдгээр аяг тахимлэг нь чиний эс өрсөн аяг тахимлгууд бүлгөө. Ай хан хөвгөн чамаг эс өрсөнд эдгээр тус тусдаа муу дуутын умар твд одоод доторгыг авч ирээд идэх нь энэ буюу хэмээн зарилг болсон. Төдий ялгуучан хөвгүүн бурхны зарилгийг сонсоод үлэмж маш ичгүүрч гимшээд бибиэр мунхгаа дарагдсны тул мунхгаар дарагдсны тул эдгээр хутагтны утгасыг ис мэдээд ис өрөө хэмээн өгүүлээд
ялж нөгснөгцөн бурхана ин химээ мөчөгөө. Бурхана чиний эрдэм сэтгэшгүй бөгөөд эдгээр гуйлан чинь энэ улсад муу язгуурт буюу атал бурханы ачаар эдгээр нь энэ ертөнцид жаргалан голоод үн урттын тусыг олсон ажгүй. Бурхан чи ертөнцид өөд болж ирсэн нь ямагт эдний тул ирсэн ажгүй. Бас ийн учруун. Бурхан багшаа энэ ямар сайхан хүмүүс вэ? Одоо юу бол одоо хаанаас ирвэ эднэр гэж асуусан чинь чиний өрээгүй 500 гуйлах чинь шүү дээ. Эднэр өөрсдийнхөө эрд төвлөгөөний хүчээр муу дуудын дээ. Сүмбэр уулын өмнө зүгт манай замд байгаа гэж үздэг. Тэгээд сүмбэр уулын хойд зүгт болохоор муу дуудын төв байгаа. Сүмбэр уулын зүүн талд одоо дорн зүгт болохоор үлэмж биетийн төв байгаа. Сүмбэр уулын өрн зүгт бол үхэр идэлгчийн төв байгаа гэж. Ингээ энэ дөрүн төв дөрүүлээ хүний дөрүн төв гэж үздэг. Тэгээд одоо сүмбэр уул гэдэг энэ нэг асар том уулын тухай яриад байгаа биш бах. Энэ бол энэ гариг ирхсийн галактик сансар окторгуй энэ уудам дотор цэг авж иж зүг ярагдан тийм ээ. Цэг байхгүй бол зүг ярагдахгүй. Эмээс одоо сүмбэр уулаар цэг аваад тэр одоо том галактикуудын байршлыг сүмбэр уулаар гаргаж ирж байгаа. Тэгээд тэр өмн зүгт нь манай замбуу твийн 100 жива замбуу тв одоо гаригууд оршиж байна. Тэгээд сүмбэр уулын өмн зүг нь Бендриагаас бүтэлтэй. Бендриагаас үүдсэн гэдэг учраас сүмбэр уулын өмн зүгийн бүх твүүд хөх тэнгэртэй байна гэж заасан байна. Тэгээд нөгөө маргадаар бүрдсэн одоо луп агамжил юу вэ? Үхэр идэлгчийн тв болохоор улаан тэнгэр нь улаан тэнгэртэй байх жишээтэй юм. Ингээд энийг бол яг манай шинжлэх ухаанаар бол ийм юмнууд хойлолдоо тэнгэр хөх харагддаг энэ төр гэж хэлжил байгаа л да. Гэхдээ одоо Бурхны номонд хамгийн товч тодорхойгоор ярих та Бендриагийн өнгийн гэрэл туяа нарны гэрэлтэй хоршоод ингэж одоо тэнгэр одоо гүн хөхт ингэ одоо өнгөтэй байд юм аа гэсэн. За энэ бол одоо шашны манай одоо Авдармын номлолдоор ингэж одоо үздэг. Энэ бүхэн орчин цагийн шинжлэх ухаантай бүгд явц зав нийлэх бол алдгүй аа гэсэн байна. Ягаад тэгэхэр бид нэр 100 жива замбуу ТВ-ийн нэг замбуу ТВ-аас гарч чадаагүй байна. Бусад өөр замбуу ТВ-тэйгээ харьцаа холбоо алга байна. Иймээс Бурхан багш энэ 100 жива замбуу ТВ-дэр бүгдэн дээр нь заларсан. Тэгээд зэрэг заларсан уу, зэргэмжил заларсан уу гэдэг нь бол бас одоо яриатай байдаг. Юутайж Бурхан багш бүх замбуу ТВ-д нь заларсан юм аа. Даа амтны тусыг зэрэг үлдчихсэн гэж хэлдэг. Тэгээд түүний дэргэд одоо шавнар байсан. Бүх замбуу ТВ дээр нь шавнар байсан гэж үз. Тэгээд энэ одоо орчин цагийн бас зэргэлдээ ертөнцийн одоо онол мөн үү биш үү гэдгийг бас та бүхэн судалж л байх хэрэгтэй. За энэ юу ярьж байгаа гэж чам тий. Умар зүгийн тэр муудуудын твд бол маш гоё сайхан одоо үр тариа ургадаг гэж үздэг. Дээр нь муудуудын твд хулгай хөрөөсөө байдгүй юм лээ. Муудуудын твийн хүмүүс, үхрээ идэлгчийн твийн хүмүүс, үлэмж үйтийн твийн хүмүүс бол бүгдээрээ манай дэлхийн одоо зам твийн хүмүүсээс биеэр илүү тэгээд насаар илүү одоо уух урт насалдаг гэдгийг юм лээ. Тэгтээ одоо тэнгэр шиг бол мэдээж биш л дээ. Их урд насалдаг жишээ нь 1000 наслах хэмжээтэй ч гэдэм үү. 1500 наслах хэмжээтэй ч гэдэм үү. Тэр наслах насаа төрсэн хүн болгон өөрийнхөө наслах насаа гүйцэд яг тэр нөгөө тогтсон насаа дундаж насалтаа бол гүйцэд насалдаг аа. Манай замбуу твэл ганцхан насны хязгаар байдгүй. Насны одоо хэмжил одоо заагц юм байдгүй. Хинч хизээж үхэж болох ийм сонин одоо орчилтой замбуу ТВ-ийн хүмүүсийн амьдрал бол маш одоо эгзэгтэй, батгүй, хэврэгэн тэгээд амьдрах одоо мянган боломж нь шээ үхэх боломж үхэх шалтгаан болдгүй амьдрах боломж байдгүй гэсэн байдаг. Бидний амьдрахын төлөө хэрэгжилж байгаа, эдэлж байгаа бүхэн бидний үхэж болох бүх зүйл байдаг гэж байгаа хэрэг. Тэгэхээр бид нар одоо эм танчин бидний
имчилж байгаа зүйл. Гэтэл эм там буруутахаараа бүр түрхэн үхэлд хүрэхдэг. Тэгвэл хоол гэдэг зүйл чинь бидний амьд байхын төлөө. Гэтэл хоол үл шингэснээс болоод жинхэнэ бидний амин төрөх өвчин үүсдэг. Хавдар тэргүүтэн бүх зүйл хоолны одоо эс шингэхээс үүдэлтэй өвчин гэж үздэг. Тэгээд унтах амтаж амрах нь бидний одоо сайхан зүйл. Одоо би организмыг тийчээж тэнхрүүлдэг зүйл. Гэтэл унтаад босч ирээгүй хүн маш олон байдаг. Одоо өглөө амьд зэрнэ гэдэг гайхамшигаа гэж хэлсэн энэ үгийг өгөөл одоо бид бүхэн нэг их хэлээд байгаамаа. Тэгэхээр бусад хүний зам тэвээс бусад тэвүүд болохоор тийм зүйл байдгүй. Хүн энэ төрсөн бол энэ хүн мянга наслан, наслах мянга насаа насланаа гэж үздэг. Тэгээ муудуудын тэв нь бол яг хүн хүмүүс хүний тэв шүү дээ. Гэтэ урт настай байх нь биеэр бол биднийхээ биднээс илүү том биштэй. За одоо тэр харь гаргийн хүн гэдэг өндөр өндөр хүн орж ирсэн гарсан гэдээ яриад байдаг юм мэдхгүй шүү дээ. Манай замп ТВ-ийн нэг ТВ-с ирж байгаа мó эсвэл үлэмжийн ТВ-ийнх юм уу, өхөр эдлэгчийнх юм уу, муу дуутын ТВ-ийнх юм уу бид хэлж мэдхгүй байна. За ингээд хаан тэрэндээ гимшээд би одоо та одоо ямар сонь юм бэ? Ийм одоо гуйлан жадуу улсыг ийм язгууггүй ийм муу дорой хүмүүсийг та ертөнцид жагланг олуулчихжээ, гэгээр үлчжээ. Ийм агуу ич хиттэй одоо шид бүтээлтэй болгочихжээ. Та энэ эднийг ертөнцид өөд болж ирсэн чинь ямагт одоо энэ амтны эдрийн төлөө юм байна шүү дээ гэж ингэж дуу алдсан юм байна. Бас ийм учруун бурхнаа эдгээр гуйлан чинь эрт ямар буйны үндсийг сахиад аль буйнд хичээсний ачаар өдгөө бурхан дуугаа учирч тонилсны шалтгаан ба ямар нүгэл үйлцснэр тэргүүн төрөөд анх төрхөөсөө аваад гэсэн. Тэргүүн төрөөд үгээгүй гуйланж болсон шалтгааныг бурхан номлон сойрхоо хэмээн өчвөөс бурхан зарлаг болруу. Энэ хүний гуйлагчин эднэр насаараа гуйлагчин байсныг бодохоор насаараа байтхаа удмаараа шүү дээ. Гуйлагчингийн хүүхэд гуйланж, гуталчны хүүхэд гуталч. Эрдөөл ийм журамтай. Тэгэхээр ийм одоо заяан төрс юм бэ? Ямар нүглэр? Тэгвэл ямар буйнаар одоо танаас ном сонсоод гэгээрэд гитлээд ийм агуу хүн болчихоо гэж асуусан байна. Бурхан зориг болруу. Эрт урд цаг үгүй, тоо томшгүй, сэтгэшгүй галвын үрд нь энэ замбуу төвд Варнасын нэрт улсад үлэмж арш нэрт уул бүлгөө. За энэ өмнө нэг үлгэр дээр энэ уулын тухай гарч ирсэн шүү бас. Үлэмж арш нэрт уул бүлгөө. Тэр ууланд эрт бээр олон барьдгаабууд бээр суугаад Бурхан ертөнцид эс ирвэс бээр тэр барьдгаабууд тэр ууланд оршмуу за. Тэр ууланд барьдгаабууд эс оршуур бээр оршуус бээр зүм бэлэгт арш нар суун оршмуу. За дансран аранжил барьдгаабууд бол бас нэг өөрийн гэсэн хутаг өндрийг олсон багш үгүй бурхан үгийг гэрэхсэд гэж байгаа. Бурханаас ном сонсол үгүй өөрөө бясалгаж бодсооргаад ертөнцийн юмсийн мөн чанарыг олоод гэгэрсэн барьдгаабууд мөн тэрний араас явж байгаа түүний ерөнхийлөгч арш дансран аршууд нар суун амуу. Тэр цаг тэр ууланд 2000 арш нар суун оршууд хой нэгэн цагт ёрчин төлөгчин гэж байгаа юм. Төлөг ёр шинжүүдийг үздэг хүнийг ёрчин 12 жил болтол хур үл орохгүй хэмээн өгүүлсэнд тэр цаг тэр улс дахь нэгэн эд агуурс баян ийдэгч хэмээгдэгч нэрт гэрийн эзний дэргэд одоод ийн өгүүлрүү. Аа гэрийн эзнээ бид эдгээр 2000 арш лам нарыг 12 он болтол эдээ ундаагаар тахим уу? Эдгээр хутагтыг эс тахиваас бид өөр нэгэн газар додмуу цаа хэмээн өгүүлвэс тэр гэрийн эзэн бэр өдгөө 12 он болтол тахисуга хэмээн өгүүлэлдээ хутагт арш нарын дэргэд одоод аа хутагтаа та өөр газар үл одон энд суун сойрхоо тахисуга бид хэмээн өчвөөс 2000 арш бэр ийдэгч гэрийн эзний гэрт одоод энэ хэмээн зарлаг болруу. 12 он болтол бидний эдээ ундаа хэрэгтнээр тахтугай хэмээн зарлаг болсонд гэрийн эзэн сан хадгалагчдаа энэ хэмээн өгүүлвэ. Эдгээр хутагтыг 12 он болтол тахих эд буй буюу хэмээн асуувал сан хадгалагч нь буй хэмээн өчвөөс төдий гэрийн эзэн тэр эзэн нь 2000 арш нарыг тахтугай хэмээн 500 хүнийг захирав. Одоо энэ 2000 арш 12 жил одоо энэ зуд зурхан болох юм байна. Ган зуд болох юм байна. Тэгэхээр
тариа нөгөө одоо нийт ардууд бол тэр өргөл барьцурж одоо энэ аршин нарын буйын даган байсаж чадхаа болно. Тэгэхээр бид нэр чадахгүй гэвэл өөр газар руу зуд зурхан болоогүй газар руу явах уу гэсэн чинь та нарыг энэ идэгч гэрээ эзэн 12 жил тэжээж одоо өргөл хүндлэл өргөж одоо хоол ундын дааж чаднаа гэж сан хадгалагч үнэн болно гэсэн юм байна. Энгэнгүүт 500 худалдаач өөрийнхөө доор захирдаг 500 хүн дээр хүнийг та нар энэ 2000 арснарыг хоол цайг идээ цайг нь одоо бэлдэж тахин шүү гэж захирсан. Тэр цагт эдгээр 500 хүн арснарыг үн тагсандаа өйдөж өөр зураа ийн өгүүлэлт бай гэж. За 12 жил гэдэг урт хугацаа. Тэгээд тэр хооронд хүн одоо банк хийгээд тэр 2000 хүний хоолыг ундыг зөөхөөсөө сүулдэ залхсан уу? Өөр зураа ингэж ярилцсан гинэ. Бидвэр энэ мэд насад явсан эдгээр гуйлынчийн тулд зовов хэмээн өгүүлэлт бай гэж. Бид тэр одоо насаараа одоо эдний нэг 2000 гуйлынчийг одоо ингэж тижээх юм байх та гэд ингээд одоо нэг амны алдас хийж штэ хүмүүсээ. Амаараа хийсэн алдас гэдэг чинь одоо айхтар юм байдаг. Алдас нүгэл болдог. Бид нар одоо энэ гуйлах чинь гэд хэлчихлээ штэ. Тэд нар чинь гуйлах чинь биш яг гэгэрлэг олоход тэр гитэс хагас өлсүүлэн тэр ууланд бяцхал хийгээ суугаад мэдээж өөхгүй тулд эдрийг банк хоол ундаар тэтгэх хэрэгтэй болж байгаа. Тэгээд тэрийг нь тижээж өргөж байгаа хүн дааж байгаа гэрийн эзний тэр хөрөнгөөр тэр 500 хүн хөлс мөнгө аваад хөдөлж явах хэвээр байтал баян энийг хийхдээ уйдсан да болоод ингээд алдас хийжээ гэж. Бидвэр энэ мэт насад явсан эдгээр гуйлынчийн тулд зовоо хэмээн өгүүлэлт бай. Тэр цагт эдгээр аршиг эдэний цагт өргөч нэгэн хүн ажгүй. Тэр хүнд нэгэнд нохоо буй ажгүй. Нөгөө хоолны цаг боллоо гэж очиж дууддаг тэр 2000 аршиг одоо чимээ өгдөг нэг хүн байсан. Тэр хүнд нэгэн нохоо буй ажгүй. Тэр хүн аршнарыг залан одохгүй тутам тэр нохоо нь хойноос нь дагаж явсан бүлгөө. Нэгэн өдөр тэр залхуугаа марцанд тэр нохоо нь эдэний цаг хүрсэнд тэдгээр аршнарын тэрхэд одоод их дуугаар өлөн хутсанд тэдгээр арш нохоон дууг сонсоод эдэний цаг хүрснийг ухаж бимад эдэг итгээр одвоо. Хойно нэгэн цагт аршнар өвлгийн эзэнд ийм хэмээн өгүүлв. Аа өвлгийн эзэн ээ. Өдгөө хур орхуу цаг болвоо. Тарай хичээн тартугай хэмээн зарлаг болсон. За одоо ган зуудын 12 жилийн ган зууд одоо дуусж байна. Одоо хур ойртож байна шүү. Та тарай нөгөөгөө ахиухан тарай даваа гэдэг нь 12 жил ургац алдсан юм чинь. Хэмээн зориг болсон тэр гэрийн эзэн тариач иргэнийг захирч тарианы үйлд оруулаад арваа буудаа тэргүүтэн олон зүйл тариа тарваа. Тарсан тэдгээр хөрөнгөөс бомб мэт битүү тэргүүн гарсанд гэрийн эзэн хараад арснарт ийн өчрөн. Үүнд их гавья тус дүр болмоо хэмээн өчрөөс арснар зориг болрун. Гавья тус буй болоо юу? Та бэр цаг цагт нь усаа татаж оруултугай хэмээн зориг болсон. Тэр тариан хэр хойно болсон цагт хагалж үзвэс ямар ямар үрс тарсан тэрхүү ёсоор гараад гэрийн эзний сан хамаг сангууд дүүрсэнд гэрийн эзэн маш их баясваа. За ингээд одоо гонзуудын тайлагдах гэж шүү. Ургасан ариун авахын тулд ахиухан юм тариарэ гэж хэлсэн. Тэрний дагуу одоо гэрийн эзэн тарихад одоо ургацын одоо төрөө тарайн төрөөнүүд нь бомб шиг том том гарч ирсэн гинэ. Тэгээд тэр нь одоо зөв үү буруу юу, энэ чинь зөв юм ургаад байна уу буруу юм ургаад байна уу гэж асуусан. Зөвдөө танд одоо хэрэг тусаа үзүүлэх юм ургаж байгаа гэж хэлсэн. Тэгээд дараа нь үр тариан хагарсан чинь дотроос нь ямар л тариа дарсан тэр л байсан гэж. Тэр нь ариужаад ингээд том болоод одоо 3 дугаар далаалам сонм жамц хөхнөрийн тэндээс автасан ханд амлсны ёсоор Эрдэнцүү хийдийн шүтэн дуган сүмийг нийтд нь тэндээс холоос 18-ын гинлээ автасан хааны үед. Ингээд одоо өглөө орон хийдэйн одоо хадаг яндраа тухвараа босгоод арц үзээ шатаагаад ингээд зулаа мандаагаад хүлээгээд ийсэн чинь хөхнөрийн тэндээс тэдний өдөр 18-нд гээд ярь тохирсон. Одооных шиг ямар утас юрмсээр яриа. За бид бэлэн болсон шүү гэж хэлэх биш. Яг тэдний намрын тэр сарын тэдний өдрийн тэд шинийн тэдэн цагт өглөө наран урахад ч гэдэм үү ингээд яриа тохирцсан байсан чинь
одоо 18-ны шинж тэмдэг гараагүй гэж. Ингэнгүүт автосанхан одоо жоохон хилэгних маягтай. Энэ одоо тангадууд төгдөөд чин арай бидний гаж молигдохноо даа гэд уурлаад мориндоо хүртэл мордож бэлтжсэн гэж төвдийн зүг рүү хөдөлгөхөд морио мориндоо морио зихчихсэн гэж. Тэгсэн чин тэнгэр харанхуулаад асар одоо хар үүл гарж ийнү гэж бодсон чин тэр тэнгэр харанхуулт их үр тарай том том юм одоо 10 бусаа гэж. Одоо тэр 10-аас одоо Эрдэнцүүгийн тэр хүмүүсийн ураг удам тэр одоо төрөл садангуудын хишиг даллагын уутанд одоо мэрсэр байдаг. Мөн өвөр ханга нэг сум тэр одоо дүр тарайг тардин гинлээ. Маш том 10 буус юм гинлээ шүү. Нэг одоо 18-ны будаа. За тэгээ буйнаараа одоо буйн байвал одоо төлөг хургална гэж байдгийн гэсэн тий. Тэгээд тэр одоо 3-р далай ламын үе шүү. За тэгвэл энд нохон тэр хүм эзнийхээ өмнөөс очиж одоо тэр хоолны цаг болсон шүү гэдгийг мэдэгдэж байгаа энэ одоо нохо эзнийхээ марцныг мэдээд одоо өмнөөс нь явж байгаа. Энэ бас говийн нэг аймгийн цагдан сэргийлэхийн газрын ажилтан нохо цагдаагийн газард хотоос төлөөлөгч очихт нь угтаж авах хэвээр вагоноос тэгээд цаг нарын яриад тэдэн цагт хүн тосон шүү гэж ярьсан гэрнээ яг цаг нь болсон чинь өөрөөсөө бужигнж агаад магтцсан байхт нь тэр одоо овчарк одоо үүрэг би гүцэтгдэг байсан нохоо нь өөрөө мэдээд очоод яг тэр вагоныханд одоо тэр нэг савраа өргөөд ёслоо зогсож исэн гэж байна. Тэгээд тэр дараа нь тэр байгууллага бут ахуулсан нохооноос 7-ндор гэж одоо шүүмжлүүлж донгодуулж исэн ийм одоо социализмын үеийн явдал шүү. Тэгэхээр одоо нохоо их айхтар ухаантай нохоо бол эзнийхээ юу хийж байгаа, юу хийх ёстой байсныг бол анзаард юм байна. Тэгэхээр энэ нохоо бас л их буян хураага байлгүй дээ. Муу тэр арс нарыг тахигч 500 хүн тэр митийг үзэж гимшгүй сэтгэл төрж бид муу үгсээр хутагт арс нар таныг доромжилсан тэр нүглээ ай хутагт таны өмнө намжил суга химээ намжлаад тус тусдаа ийн химээ хутаггүй ба. Ай хутагтаа бид вэр ирээдүй цагт хутагт танаа учирч маш тонлог болтгоо химээ хутаггүй. Тэдгээр 500 хүн нь тэдгээр хутагтныг муу үгсээр доромжилсны тулд 500 төрөл тутамдаа үгээгүй гуйланж болон төрвөө. Хойн бээр доромжилсны гимүүдэ намжлаад хутаг гуйсны хүчээр өдгөө над луга учирч орчлонгийн хязгаарт хүрвэ. Хан хөвгүүнэ энэ мэд ухтугай тэр цаг тэр учирдах ийдэгч барийн баян гэрийн эзэн нөгөө 12 жил өргөл өргөё гэж гүнзгий зоогийн өргөё гэж амласан ийдэгч баян гэрийн эзэн химээвэс өдгөө би буюу тэр цаг тэр учирдах сан хадгалагч тэр хүн өдгөө өдөө яана чи буюу тэр цаг тэр учирдах өдөр бүр залагч за хоол одоо зарлж залагч тэр хүн нь өдгөө ялгуугч хаан хөвгүүн буюу нөгөө хаан биш хаан өөрөө юм биш тэр гүнзгт дууддаг байсан юм. Тэр цаг тэр учирдах тэр нохоо нь өдгөө сайн дууд гэрийн эзэн буй за. Тэр цагт улан хуцаж хутагтыг залсны хүчээр хамаг төрөлдөө сайн дууд болвоо. Тэр цаг тэр учирдах хүндлэгч 500 хүн нь өдгөөд их 500 гойлонч болгоо. Бурхан тийм хэмээн зарлиг болсонд олон нөхөд зарим нь тэргүүн үрээс дөтгөр үр хүртэл олвоо. Зарим нь дээр үгөө бодтоод дээ сэтгэл үүсгээд бурханы зарлигийг элтэд даган баясваа. За ингээд 9-р бүлгийн одоо бүлгүүд сөкслөө. Одоо нийт 35 үлгэр ингээд гүйцэж байгаа нь ингээд үлгэрийн далаан 52 үлгэрээс 35-ыг бид бүхэн одоо үзэж туулжээ гэсэн. Ингээд маргаашнаас 10-р бүлэг эхлэх болно. Ингээд одоо цагийг их оройд уулсан та бүхэн одоо маш цаашид энэ үлгэрийн далаан үлгэрүүд одоо тайлал тэргүүтэн бүгд одоо их сайхан ойлгомжтой болж ирж байгаа байхаа. Бурхан одоо өөрөө тэр бүхнийг сайхан тайлж хэлж ирсэн байх шүү дээ. Энэ 500 хүлэгч юм бол тэр олон мянган аршийг одоо амар доромжилсны хилэнцээр 500 төрөлдөө хуйланч бол төрсөн. Гэрнээ эцэс сүлд нь жоохон сүлд нь маш их гимшээд
хотго байсан болохоор хойно одоо надтай очирч яв. Одоо гэгээр л утгийг оллоо. Тэгэхээр бид аливаа одоо нүгэл хилэнцгийг хийсэн байлаа. Хийснэ ис мэдсэн бүхэн. Урд урдын төрөлдөр хийж үзээгүй хилэнц нүгэл хүнд байдгүй гинлээ. Тэрнээсээ хэдийн идэлж дуусгсан байгаа юм, хэдийн идлээгүй байгаа юм бүүмэд. Тэмээс аливаа одоо хилэнцгүүд нүгэлд одоо гимшиж явах. Тэр тусмаа тэр одоо мэдлэгтэй, чадвартай, буянтай дээдс мэрэгдийн өмнө одоо хилэнцээ наминчилж, бурхан шүтээ, нандин шүтээний өмнө сайн наминчилж, мөргөж одоо ингэж наминчилж явах юм бол тэр үйл хилэнцүүд шүтээний хүчээр, гимсний хүчээр мөнгөн ерөндөг хариу буян хийсэн маань мэгцэн үе шир эргэл мөргөл гороо хийсэн ч гэдэм үү. Одоо бурхан зул хүж өргсөн, тахил тавиг өргсөн гэдэг эдгээр одоо ерөндгийн хүчээр тэгээд хожим дахиж одоо ийм нүгэл хийж болдгүй юм байна шүү гэж ойлгож одоо бонк гэсэн хаширсан энэ хүчээр энэ дөрвөн хүчийг одоо ашиглаж явах юм бол арилгахгүй нүгэл хилэнц байхгүй гэж хэлсэн байдаг. А гэвчих хамар тулаад ирсэн энэ насандаа зайлшгүй идэх ёстой үйл бол тусдаа асуудлаа. Тэрийг бол бид нэр идлээ туулаад гарчхан зүйтэй. Тэгээд хожим хойно идэх зүйлсүүдийг бол хөнгөлж, нэмгэлж, хурааж одоо байхын зүйтэй юм аа. Энэ одоо утас нь бурхан багш бол үүлийн үр хуурмаггүй. Хүчүүхэн одоо үйл хилэнц гэсэн хүнийг муу заяанд хүргэх байд юм аа. Явцын дунд хүндэрсээр агаад. А нөгөө гал баг ч гэсэн басж болтгүй. Өчүүхэн зучил цогноос их одоо түүмэр дэгдэгч байд юм аа гэдэг шиг үүнд л одоо зүйрлэн санасан байдаг аа. За ингээд өнөөдрийн одоо үлгэрийг эндэн төгсгсэн дээр бол маргаашнаас 10 дугаар бүлэг эхэлье. Ингээд та бүгдийн одоо хийж байгаа бид бүгдийн нийлж одоо хийж байгаа энэ хүү буйны үрээр өөд болсон орсоога болон өөр одоо бусад өөд болсон хамаг амтан гэж үлж болно. Та бүхэн ч гэсэн янз бүрийн ажил явдал гарсан буйны чуулган хийж байгаа. За бас нэг миний таньдаг нэг олон хүнд тусалж исэн нэг сайхан хүн байсан. Хүнд их одоо төлөв тавьсан ч тэр гүрэм дом хийсэн ч тэр барай засал хийдэг олон өвчтөө хүнд олон өргүү хүнд их тусалж исэн. Одоо Увс аймгийн Түргэн сумын гаралтай баха. Увс аймгийн Сагил үлөө. Сагил руу их явдаг байсан тэр бүвэ гэдэг одоо олон түмэнд алдартай тийм сайхан хүн байсан. Та бүхний зарим нь мэддэг баг. Бүвэ гэдэг. Тэр хүн одоо сая бурхан болчихжээ гинэ одоо өöd болчихжээ гинэ. Тэгээд одоо тэр хүн дэргүүтээ одоо энэ хамаг амтэн өöd болсон хамаг амтэн их одоо сайн төрлийг олох болтугай сайн заяанд олоод цаашдаа сааргу бурханы одоо зам гэгэрлийн зам үрийг дэгтрэн байрх болтугай бурхан номоосо хагацхгүй биеийг олох болтугай гэд сайн өрөөл тавиарэ. Та бид энэ буйныг хамт хийж байгаа та бүхэн ч гэсэн энэ насандаа ажил үйлсэн санамжлан бүтээд эрүүлэнх урт удаан сайхан амьдраад тэгээд эц хойдын одоо буйны чуулганаа сайтар базан хураагаад одоо хой төрөлдөө бас сайн төрлийг болж бурхны шашин номоосо хагацхгүй биеийг олон төрөх болтугай. Тэгээд энэ бүхнийг бидэнд ойлгуулж өгж байгаа, сургаж өгж байгаа, чиглүүлж өгж байгаа оюуны сайхан хөрөнгө оруулалт хийж өгж байгаа энэ бурхны ном, дээдийн ном гэдэг сайхан зүйл бол цаашид улам улам бадран мандан бадраад шашныг баригч дээдс мэрэгдийн үлмий бат мэлмий тунгалах оршоод үйлс бэрэнлэн өргөн дэлгэр байх болтугай. Багэж инэ загэг явад дандан дова гундаа кампан дан чадвар жимсан дусан дагуа я дамбин юм бол энэ дүүс альж шо хамаз им жан дамжэ дэд дандан жүржэ гандаа дан жүртэг дутан вадан жан жүрсэн багана сүшэ гуа дэдэ гундэ мандан дэр жүржэ Шагжэ вамбо дэмбо ноду мэмэ пэнжэмин сандай жанра дэдэ шэ хоржэ дэмбру мэдэ бэдэ мэмэ Çamallavacı der çambadın gündü zambadı yendi şimdi dedi günce cizu dalıcı geva dedi adamca rabdun o düzüncü gece latımcı cin o vağında çudun o gadi taşın gibi zavadı günce zambacı çarabdun o vırıcı Önce maga gündü gazıksın cicin ula cindük cicin cindü odasık canra sikla çansa lo umani badmehum umani badmehum
Бүх хэзээ өнгөрч вэ? Энэ муу эсэ. Муу ингэ сонсогдог. За, за, за. Маань. Умание вадим, умание вадим, умание. Умание вадим, умание вадим. Omani vadme omani vadme omani vadme vadme hong gyandi nurtu ta jara se gondu jena do ajik chama deva di sada otosha chenju sim chigrim bu je ma javanin ji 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 javanin ba midur yong gona gondu pe dorja bardan no va jar va jar ma da ja sa ji ji manor dam dun de de va jindu je ne burda ya ma tik singen do va din jur je tam je nam va zo jun do don ju cha do mi Savami cenzeme varamın dünyaya duruşu dinleyenin zincir mata da geçin çıktı başın batmanın basın bu süde cevabın barış ay cece cadozun hava çözünden babi lala gece tamaşı vadın tüncün mali tam başak tahtan şenci düsünden bir düsün nilatından cevabı olsun da gayetan bayırın barçur çek cevabın batın bağmadığı mimi pıncam yazan da canrasik Deşe korca dimrı mili ve dimi mandan sende nur toşa. Tatya ta om benza kere ava budini soha. Za ta bukunde bayırla amkarıldırsın.